2020 оны 12 дугаар сард төгс хү хүд бурхны эцсийн өдрөөдийн ажлыг хөлэн авсан юм. Хитэн сарын дараа намаг чуулганы өдрөгчээр сонгов. Чуулганд хийх ястай ажил шийдвэрлэх асуудал олон байла. Би уран зэрэгтэйгээр өөрийгөө дайчлан ажилдаа хоров. Хисг хугацааны дараа чуулганы ажлыг хатэрэг мэддэг болсонч маш олон асуудалтай тулгарсаар байла олон шинэ хүн цуглаанд тогтмол оролцдоггүй зарим нь онлайн цуурхалд автаж зарим нь үүдэгдлийн үннийг сайн ойлгодоггүй шашны шидэгдэггүй үйллтэй зарим нь хэд завгүй ажилласа болоод цуглаанд тагтмал оролцож чаддгүй байв. Эдгээр асуудалтай тулгарад би брэгшээлээ даван тулахт нь туслахын тулд бурхны хүслийн талар нөхөрлөхөөр шаргуу ажилласан боловч тэдний асуудал нь шийдэгдэггүй хിവэр байв. Би үнэхээр бухимдсан. Тэгээд өөрөөсөө миний бүх шаргуу хөдлмөр Яагаад үрдүнд хөрөхгүй байгаа юм бэ? гэж баинг асуудаг байла. Бурхан, яагаад манай чуулганыг өрөхгүй байгаа юм бэ? Ахигч нарт маш олон асуудал тулгарч тедэнтэй хэлсэн олон удаагийн нөхрөллөлт минь бүтэлгүйтсэн байв. Наагдгүй би удирдахч болгоод тохиромжгүй байсан юм болов уу? Би өөрийгөө буруу тааж Эн бүх зүйл надаас болсон. Хэрв би хариуцлага хүлээж огцрох юм бол өөр хүн удирдахчаар үйлчлэх боломжтой болж ажил илүү амжилттай байх байв. Би сэтгэлээр унаж үүрэгтээ өгөхгүй болж ажлааса чөлөөлөгдөхийг л хүлээж байла. Тэрч бүхэл бурхан намайг ил гаргаж бүтүлгүүтүүлэхийн тулд эдгээр бэрхшээлийг би бай болгож байна. Бурхан намайг аль хэдийн хайсан байх гэж бодсон. Энэ бодол намайг айлгав. Бурхан намайг орохчихсон юм болов уу? Би залбирч ерж хайж байсан ч Бурханы хүслийг ойлгоагүй хിവэр байлаа. Бурхан намайг орохсон гэсэн бодол үй үй төрсөөр өргөлж сэтгэлээр унсан ядарч солидсан солд араа санагдад үнөхээр айж надад арын сүсний ажил байха болсон юм шиг санагдсан тэр үед чуулганд хэд хэдэн багийн удирдагч дутагдаж байсан тул зааврал агч зарим нэг шинээр ирсэн хүнийг санал болгов би тэднийг нэг их шалгахгүйгээр шууд л тамиллаа эхэндээ Тэд бүгд үүрэг авалмар байна гэж байсан ч альпан ясаар эхлэхэд нэгэн ажил хийх хэрэгтэй. Завгүй байгаа болохоор үүрэгт ажиллаа хийж чадахгүй гэсэн. Нөгөө нь гэр бүлийн асуудлаас болж цоглаанд хоцорч ирдэг. Бас л үүрэгт ажиллаа хийх боломжгүй байлаа. Эцэст нь би тэднийг Одоогор бахийн удирдагчаар хөгжүүлхэд тохиромжгүй гэж үзсэн. Би ажил дээр тулгарсан эдгэр бэрхшээлийг шийдвэрлэхин тулд шаргау хөлмөрлсөн боловч нэг хэсэгтээ ямар ч үр дүнд хүрсэнгүй. Яг тэр үед би энэ бүх бутлгуудыг төвччих чадаагүй. Би үнэхээр сураг хандлахтай байсан ба Бур шин өдрийг үцхээсч айдаг байсан. Би маш их ажиллаж байсанч ямарч зүйл бийлүүлээгүй байсан тул дахин чулгны ажил хийхийг хүсэвгүй. Бурхан чадваргүй гэдгийг минь илчилхийг хүссэн учраас би ийм нөхцөл байдлаа тулгараад байна гэж бодсонч өөрийгөө ийм байдалд оруулахыг хүсэвгүй. Бай. Уургээ бийлүүлэхдээ үрдүнд хөрөхгүй байгаа учраас элчлэгдэж тагдан хаягдахыг хүсэвгүй Нэг удаа сунслэг үйл ажиллагааныхаа хүрээнд хариуцлага хүлээж огцрох зарчмуудыг харсан. Уннийг хүлээн авдаггүй бодиттой ажиллаж хийж чаддаггүй. Арын сүнсний ажлыг аль ярд талдсан альва хурамч удирдахч юм уу? Ажилчин хариуцлага хүлээж огцрох ёстой. Ууныг уншаад надад улмал сөрөг сэтгэгдэл төрө. Би юу хийх ёстой вэ? Чолгоны нэгч асуудлыг шийдэггүй болохоор би хурамч удирдахч юм байна. Чадварлаг хүнийг удирдахч болохын тулд би хариуцлага хүлээгээд хогцорох өстой юу? Чолгоны ажлыг хийгээд хэдийн 3 сар болсон ч би чуулган дотор байсан асуудлуудыг шийдэж амжаагүй л байлаа. Ийм нөхцөлд ч би бурхны хүслийг ойлгоагүй хിവэр байсан бөгөөд ямар ч ахиц дэлжэл гаргаагүй бүр бурхныг буруугаар ойлгож байлаа. Бусдын хүн намайг хитрхи сүрг гэж бодохгүй гэж санаа зовж огцрох бодлотой байна гэд намайг цэмлэх вэ гэж хайж байлаа. Нэг удаа би цоглон дээр Бурхны үгээс өмнгийг уншлаа. Чи бол эгэл жирийн хүн. Чи олон бүтэлгүйтэл, адрматаа олон үе. Шүлтийн олон алдаа, олон гажуудлыг тулах ёстой. Энэ нь чиний завхарсан зан чанар сул тал дутагдал. Мэдлэггүй мунхаг байдлыг бүрэн илчилж чанд өөрийгөө дахин шинжилж танин мэдэх бурахны төвс хүчин бүрэн мэрэгэн ухаан бурахны зан чанарыг мэдэх боломж олгоно чи бурханаас эрэг зөвлсийг олж авч үннийг ойлгож бодит байдалд орно тушлагын чинь язцад Чиний хүсэлээр болохгүй. Чамайг хүчин мөхс түлэх олон зэйл тахиалдна. Ийм үед чи эрж хайж хүлээх ястай. Чи асуудал бүр дээр Бурханаас хариулт авч асуудал бүрийн цаад мөн чанар төрөл бүрийн хүний мөн чанарыг Бурхны үгээс ойлгох ястай. Эгэлжирийн хэвэн хүн ингээч авирлах ёстой. Бурхан бол гайхалтай мэрэгэн. Би бурхан хэрхэн ажилдаг талаар шин ойлголттай болов. Хүн бүр үүргээ биелүүлэхдээ зарим нэг бүтлгүйтэл саадыг тав туулах ёстой бөгөөд бурхны хүсэл бол энэ бүхнээр дамжуулан надаар үннийг ярьж хайлгаж Миний завхрыг шийдвэрлэх явдал байсныг би олж харлаа. Би үүргээ биелүүлэхдээ зарим нэг бэрхшээлтэй тулгарч бүтөлгүй тэлэг туулсан ч үннийг болон бурхны хүслийг эрч хайгаагүй. Үүрэгтээ ямарч амжилт гаргаагүй удирдаг ч хүний хийх ястай зүйлийг хийгээгүй юм шиг санагдаж байнга л огцрох тухай боддог байсан бөгөөд бор ориго батд байдлын талаад бусдад та хэлж зүрхлэгээгүй би үнөхээр мунхаг байж би бурхны хүслийг ойлгоагүй яагаад бурхан надад ийм зүйл тохиолдохыг зөвшөөрч байгааг ойлгоагүй би бурхны үгээс өөрийгөө жирийн нэг хүн болохоор өөргөө биелүүлэхдээ зарим нэг бэрхшээл бүтөлгөөлтөд тулгархаа хивээний зөөл гидгийг алж харсна. Үүнд бурхны хүсэл агуулдагдаж байла. Тэгэд би ахыгч нартаа сүлийн ууин байдлынхаа талаар сэтгэлээ нээж тэднээс тусламж хүсэв. Мон хариуцлага хүлээж огцрох бодолтой байгаагаа тэдэнд хэллээ. Тэгэд намайг дорд үзээгүй бөгөөд харин ч надад тусалж зорогжулж бурхны үгээр нөхрөлгөөд сэтгэл минь үнхээр ихөдөлсөн. Тэгэд надад төгөөсөчд бурхны үгээс уншиж өгөө. Бурхан ингэж хэлсэн байдаг. Бурхны ажлыг туулах яцта хичнээ удаа бүтөлвэтэж унаж засаалт харьцалт туулж илчлэгдсэн чинь хамаагүй. Эдгэр нь муу зүйл биш. Chamaig яаж засаж хайртсан? Удирдахч ажилчин эсвэл ахыгч нарийн хин тэгсэн нь хамаагүй. Эдгэр нь бүгд сайн зүйл юм. Чи үүнийг санах ёстой. Чи хичнээ их завсанч үнэн дээр үр шимийг нь хүртэж байгаа. Туршлахтай хэн боловч үүнийг баталж чадна? Юу ч боллоо гэсэн засаалт хайрцалт туулж илчлэхт хэн үргэлж сайн зүйлийм. Энэ нь яллалт биш. Энэ бол бурахны аврал бөгөөд өөрийгөө мэдэж авах хамгийн сайхан боломж. Энэ нь амийн туршлахт чинь эргэлд авчирч чаддаг үүнгүйгээр завхурлынхаа үннийг ойлгох боломж бололцоо нөхцөл байдал орчин чанд үгүй байх болно хэрвээ ч үннийг үнэхээр ойлгодог зүрх сэтгэлийнхээ гүнд нуугтсан завхарсан зөөлсийг ухран гаргаж чаддаг тэтгэрийг тодорхой ялган салгаж чаддаг бол энэ нь сайн зэйл энэ нь амийн оролтын томоохон асуудлыг шийдвэрлэдэг бөгөөд зан чанарын өөрчлөлтөд асар их ашиг тустай юм уу리고 үнхээр мэдж чадна гэдэг нь арга замаа засаж залруулж шинэ хүн болох хамгийн сайхан боломж мөн энэ нь чиний хувьд шин нэмийг олж авах хамгийн сайхан боломж билээ. Өөрийгөө үнөхээр мэдмигцээ чи үнэн хүний ам болох нь үнэхэр эрхэм нандан зөөл гэдгийг харж чадах бөгөөд үннээр ангаж үннийг хэрэгжүүлж үнний бодит байдалд орно. Энэ нь үнэхэр гайхалтай зүйл. Хэрвч энэ боломжийг шуурэн аваад бүтөлгүйтж унах бүрдээ өөрийгөө чин сэтгэлээсээ эргцүүлж өөрийнхөө талар жинхэнэ мэдлэг олж авч чадвал сөрөг сул дараа байдал дундаас эргэн өхөл дээр зогсож чадна энэ басхийг давмаг ца чи урагш том алхаж үнний бодит байдалд орж чадна Хүн төрлөختнийг аврах бурахны аврал нь үннийг хайрладаг хүмүүсийг аврах аврал Хүсэл шийдвэртэй хэсгийг нь мөн тэдний зүрх сэтгэлдэх үнэн болон зөв шударга байдлыг хүсэн ирэмэлдэг хэсгийг нь аврах аврал юм Хүний шийдвэр гэдэг нь Тэдний зүрх сэтгэл доторох зөв шудрах байдал сайн сайхан үннийг хүсэн ирмэлдэг хэсэг бөгөөд мэс чанартай байдаг. Бурхан үннийг ойлгоолж, олж авахулах. Завхварлыг нь цэвэрлэж, аим зан чанарыг нь өөрчлөхийн тулд хүмүүсийн энэ хэсгийг аварч үүгээр дамжуулан завхарсан зан чанарыг нь өөрчилдөг хэрвээ чиний дотор эдгээр зүйл байдаггүй бол чи аврагдаж чадахгүй петер бол үр жимс гэж яагаад хэлдэг вэ? учир нь түүнд үн цэнтэй зүйл төгс болгоучтай зүйл байсна тэрээр бүх зүйл дэр үннийг эрж хайж шийдэмгий тууштай хүсэл эрмэлзэлтэй байсан тэрээр эрүүл ухаантай зовлон туулахад бэлэн үннийг чин сэтгэлээсээ хайрладаг байв тэрээр ямар нэг зүйлийг тохиолдход зүгээр өмгөрүллгүй бүх зүйлээс сургамж авч чадсан эдгэрн бүгд давуу тал юм хэрвээ чамд эдгээр давуу талын аль нь ч байхгүй бол асуудалтай гэсэн үг үннийг олж авч аврагдахад чамд амргүй байх болно хэрвээ чи яаж туршлах чадахгүй мэдхгүй эсвэл туршлахгүй бол бусдын бэрхшээлийг шийдвэрлэж чадахгүй Ши бурхны үгийг хэрэгжүүлж туулах чадваргүй. Чамд ямар нэг зүйл тахиалдах үед яха огт мэддэггүй. Асуудалтай тулгах үедээ бухимдаж уйлдаг. Ялахгүй жаахан бүтэлгүйтэлтээ тулгараад сөрөг болж цугтдаг. Зөв харуу уйлдэл үзүүлж ерөөсө чаддгүй учраас Энэ бүхнээс болоод шинийн хувьд амьруу орох боломжгүй байдаг. Үүнийг унссны дараа нэг ихч надтай нөхөрлөж бид ямар ч сад бэрхшээл бүтөлгүй төлтөй тулгарсан бурханд залбирч бурхны хүслийг эргэлгэх ястай. Харин өннө болон өөрийгөө арих яскгүй. Өөрийгөө арих нь асуудлыг шийдэх зам биш юм. Үүргээ биелүүлэх ясаад тулгардаг бэрхшээл асуудлаар л дамжуулан бидний завхрал дутагдал ил болж бид өөрсдийгөө жинхэне утгаар нь таньж чадна. Тэгм туршлахгүйгээр бид өөрсдийн завхрал болон бидэнд юу дутагдаж байгааг олж хаарж огтгох нь чадахгүй. Тэгвэл Бид яаж өөрчлөгдөж чадах бിലээ? Иймээс бүтлгүүтэх будрх нь муу зүйл биш бөгөөд энэ үед л бид үннийг ярьж хайж, соргамж авах ёстой болохоос бурхныг буруугаар ойлгож болохгүй. Хэрэв бид бэрхшээлтэй туларах үедээ зүгээр л огцроод хөргө өрчих юм бол яаж бурхны ажлыг туулж авралыг эргэлгэх юм бэ? Биэд ямар гэрчлэлтэй байх юм бэ? Бурхан биднээс тийм ч их зөвөл шаарддаггүй. Асуудал зовлон бэрхшээлтэй тулрах үедээ шидмгий байж чин сэтгэлээсэ залбирч үнмийг ирж хаввал Бурхан биднийг залж чиглүүлэн туслах болно гэсэн юм. Эний үн ихжийн нөхөрлийг санссан нь намаг үнхээр гэгэрүүлж бүтөлгөөтж бүдэрч үүсэх нь бурхны хайр үннийг ерд хайж сургамж авах сайхан боломж гэдгийг ухаарсан. Петэр амдрынхаа туршид олон шалгаалт цэвэршүүлэлт сад бүтөлгөөтөл тулсныг бодгоод Петэр зарамда махан биеийн цуулд ороо байдалд ордог байсан ч бурханд итгэх итгэлээ хизээч алдаагүй үннийг эрэлхийлж бурхны хүслийг эрдчихэн дутууга нөхсөөр байсан эцэсдэн тэрээр үннийг ойлгож бурханыг мэдэж бурхныг дууหลวงтаа дагаж хайрлах сэтгэлийг олж авсан би петер шиг хүчтэй шидмгий байж бурхны өмнө залбирч цаад бэрхшээл бүтөлгөөлтөд таларах үедээ түүний хүслийг эрч хайн бурахныг буруу ойлгож буротгхийн оронд өөрт тутагдж байгаа зэйлээ эргцүүлэх ястай нэг удаа сүнслэг уйл ажиллагааныхаа үеэр би бурахны хүслийг ойлгох гэдмийн тусалсан бурахны үгийн нэг хэсгийг унISSN юм Төгс хүчөт бурхан ингэж хийсэн байдаг. Хүмүүс бурханы үгийг анхаарч зүрх сэтгэлийг нь ойлгож сурах ёстой. Тэд бурханыг буруугаар ойлгох ёсгүй. Үнэн хэрэгтээ олон тохиолдолд хүмүүсийн завин нь өөрсдийнх нь ашиг сонирхлаас улбалдаг. Юрн бол тэд ямар ч үр дүнгүй байх вэ гэж айдаг. Тэд доотро бурхан намайг илчилж таягдэн хайж голбол яах вэ? гэж үргэлж боддог. Энэ нэ бурхны талаар чиний буруу ойлголт юм. Эдгэр нь юрдвол чиний бодол. Чи бурхны санаа зориг юу болохыг олж мидэх ёстой Тэрээр хүмүүсийг элчэлдэг нь таягдan хаях биш тэдний дутагдал алдаа уг чанарынх нь мөн чанарыг харуулах өөрсдийгөө мэддэг жинхнээсээ г임шиж чаддаг болгох зоригтой юм Тийм болохоор элчлэлт нь хүмүүсийн амийн өсөлтөд Тослохын төлөө байдаг. Цэвэр ойлголтгүйгээр хүмүүс буرخныг буруу ойлгож, сөрөг сул дараа болох талтай. Тэд бүр цохоролт автаж магадгүй. Онондэ буرخнар илчлэх гэдгэн хүмүүс таягдэн хаягдан гэсэн утагтай байх алгүй. Энэ чанд мэдлэг өгчө чамайг гимшүүлэхин төлөө байдаг хүмүүс ихэвчлэн төрслөө бөгөөд завхрал харуулах үедээ шийдэл олохын тулд үннийг эрдж хайдаггүй учраас бурхан үргэлж сахилгыг жууллт хэрэглэх ёстой болдог. Иймээс заримдаа бурхан хүмүүсийг илчилж муухай өргөдөлттэй байдлыг нь ил болгож тэдэнд өөрсдөө мэдэх боломж олгодөг нь тэдний амийн өсөлтөд тусалдаг. Хүмүүсийг илчлэх нь хоёр өөр утгатай. Хорн муу хүмүүсийн хувьд илчлэхтэн таягдan хаягдна гэсэн үг. Үннийг хүлээн авч чаддаг хүмүүсийн хувьд энэ нь сануулга ан хааруулах юм ингиснэр тед өөрсдийгөө эрэх зүүлж жинхэнэ байдлаа харж дураараа хөнгөн хуймга байха болдойг учраас ингэж өргөлж хөлүөх нь аюултай ийм маягаар хүмүүсийг илчилх нь тэдэнд сануулах зарлахтай ингиснэр тед үргээ гүйдэх үедээ бодлоо хайрамчгүй хинэггүй биш байх ба багхан үрд үнтэй байгаад сэтгэл ханаж үүргээ хүлэн зөвшөөрөгдөх жишгээр гүйцтгсэн гэж бодохгүй үнэн хэрэгтээ бурхны шаардсан зүйлийн дагуу хэмжүүл тэд хамаагүй таарахын мөртөө ихэрхүү сэтгэл хангалуун хивээр байж өөрсдийгөө ажгүй байна гэж боддог. Ийм нөхцөлд Бурхан хүмүүсийг сахилгажуулж, анхааруулж, сануулна. Заримдаа Бурхан тэдний муу муухайг илчилдэг. Энэ нь мэдээж сануулга болох учиртай. Тийм үед чи өөрийгөө эргэцүүлэх ёстой. Уургээ ингэж гүйцдэг кэн хангалтгүй. Энэн төрстлөө байдлыг багтаадаг. Хитрхи их сөрөг зүйл агуулдаг. Тэрчихтээ хааш яаш байдаг бөгөөд хэрвээ чи гэмшихгүй бол шийтгүүлнэ. Бурхан чамайг сахилгуулж илчлэх нь. Чамайг таягдсан хайр гисэн утгатай байх албагүй. Эн асуудалд зөв зөвтэй хандах ёстой чи таагдсан хаягтайхаа байлаач гэсэн үунийг хүлээн авч захирагдаж яаран эрэхцүүлж гэмших ястай. Бурхны үгээс миний ойлгосноор бол хүмүүсийгйлчлэх бурхны зорилго нь тэднийг таагдсан хаяг биш. Харин завхрал дутагдлыг нь таниулахын төлөө байдаг. Инснээр тэд асуудлаа шийдэж амьд Илүү хурдан ахиц гаргахын тулд өннийг эрэлхийлж чадна. Би өөрийгөө хэрэгцүүлж эхлэв. Дөрөл бүрийн бэрхшээл, асуудалтай тулгархад би бурхны хүслийг чин сэтгэлээсээ тунгаан бодож хэрч хаагаагүй. Мон асуудлынхаа талаар мэдээж явхаар өөрийгөө хэрэгцүүлээгүй. Бурхан эдгээр нөхцөл байдлыг ашиглан намайг ирчиж таягтан хаях гэж байгаа бөгөөд би өтөрдөгч байгаад тохирохгүй тул ажлаасаа гарах ёстой л гэж бодсон. Би бурхныг буруу ойлгож байла. Тэгээд би ерөнхийдөө үүрэгтэй сэтгэл зүрхээ зориулаггүйгээс минь болж ажил дээр олон асуудал шидэгдэггүй үлдсэнийг ухаарсан. Миний хийх зүйл маш олон байгаан юм шиг үргэлж санагддаг байсан ч би ямар ч чиглэл зориггүй ажиллаж байсан. Алив нэг үрдүн ерч хайхгүйгээр ёрдөө санаанд орсон зүйлээ л хийж байсан. Зарим бөхөн суурхолд тууралдж байхад би тэднийг тэдгэр цуу яраг ялгаж залгаж өннэн зам дээр бад зогсож чаддаг болгохын тулд Тэдний үзлийг шийдвэрлэхээр үнний тлаар, аль талыг нөхрөх ёстойгоо ярьч хайгаагүй. Хүнийг хөгжүүлэхдээ бас хөгжүүлэх зарчмыг ярьч хаагагүй. Тэдний бодит нөхцөл байдлын талаар тодорхой ойлголт аваагүй. Цөхөрөл сохроор хийсэн. Ооны урд донд биеийн тал дээр ч мөн адил юу ч хийж чадаагүй шинээр эргэстэйг услахда тэдний асуудлыг шийдвэрлэхин тулд үнний аль талыг нөхрлөж болох талаар урьдчиж бодож үзэгөө байсан тул энэ тал бас ямар ч бодит үр дүнд хүрээгүй. гадна бие шаргоо ажиллаж байгаа мэт харагдавч анхаарал хандуулаггүй. ажлынхаа асуудлыг цаг тухайд нь дүнэж чадаагүй байснаа юуч би илүүлээгүй гэсэн үг юм. Мон би өөрийгөө хэрэгцүүлж ойлгож чадаагүйгээс гадна өөрийн орох ёстой үннийг ярьж хайж чадаагүй. Миний хамгийн ихний хариу үйлдэл бол бурхан зөвхөн намайг илжилж муухан харагдуулж байна гэж тамаглаад бурханд хариуцалга өрөөлөх байлаа. Би үргэлж андалдаг байсан бөгөөд бүтлгүйтэл цаадтай тулгархыг хүсдэггүй харин зөвхөрөл өргөлж амар байхыг бүх зүйэл цаадгүй амархан байхыг хүсдэг байв өчөөхөн бэрхшээл гарахтаа би бурхныг буруу ойлгож буруу тагсан ингээд яаж бурхны ажлыг туулж өмөргөө сайн биелүүлэх юм бэ Би үнэхээр бодлогогүй байжээ. Бүтээгдсэн зүйл ингэж аврах ёсгүй. Үүнийг ухаарад би маш их харамсаж, Бурханд ингэж залбрав. Бурхан минь та намайг тасгалжуулж, амь ялсгах боломжийг олохын тулд ийм нөхцөл байдлыг бий болгосон байхад би таны хүслийг ойлгосонгүй. Таныг буруу ойлгож дээ. Пүг өмнөхэр тэрслүү юм байна. Намайг залж чиглүүлэн завхарсан цан чандраа ойлгоход минь туслаач. Ууны дараа би төгс хүчтэй бурхны үгээс өөрийгөө ойлгоход минь тусалсан нэг хэсгийг уншсан юм. Бурхан ингэж хэлсэн байдаг. Бустыг сэжгэлд үгүй хүмүүсийг Би маш их үнэлдэг ба. Үннийг дуртая хүлэн зөвшөөрдөг хүмүүс надад таалагддаг. Ийм хоёр төрлийн хүмүүсийг би асар их халамжилна. Учир нь миний нүдээр бол тэд үнэнч хүмүүс билээ. Хэрвээ чи ав мэгтэй бол бүх хүн бүх хэрэг явдалд сэрэмжлж Сิจглэж хандах бөгөөд тиймээс надад итгэх итгэлчн хардлагын суурин дээр үндэслэн ийм итгэлийг би хизээч хүлийн зөвшөөрч чадахгүй. Жинхэнэ итгэлгүй болохоор чанд, жинхэнэ харь бүрч байдаггүй. Хэрвээ чи бурханд эргэлзэж түүний талаар хүсэлснээрэ боддог бол гарцаагүй хамгийн залтай хүн юм Бурхан хүнтэй адил байж чадах эсгийг чи тамагладаг Уучшгүй нүгэлтэй явцуу сэтгэлтэй шудрах буус үндэслэлгүй шудрах ёсны медрэмж удатмаг муу арга зайл хэрэгэлдэг дотор таниртай залхаа яримуу Харин хүүд дуртай гихмэд Хүмүүс ийм бодолтой байдгийн шалтгаан нь тэдэнд Бурхны таларх өчүүхэн төдийч мэдлэг байдаггүйгээс болдог боسو Тэе мэтгэлн нүглээс өөрцгүй Түүнчлэн миний таалалд нийцдэг хүмүүс бол яг наринда Бялдууч зүсэрчд бөгөөд Ийм чадвар дутмаг хүмүүсийг бурахны гэрдэж хүлээн авахгүй. Тэд да, тэнд хөлөө олохгүй гэж итгэдэг хүмүүсч би. Энэ олон жилийн турш эзэмшсэн мэдлэгчин энэ үү? Тaa нарын олж авсан зүйл энэ үү? Миний таларх таа нарын мэдлэг зөвхөн ийм буруу ойлголтоор загсдаггүй. Бурхны сүнсийг дарамжилж Тэнгэрийг гутаадагчин үнээс ч дор Ийм учраас та нарийн х шиг ийм ихэл та нарыг надаас улам холдуулж намайг илүү их эсргүүцгэд хүргэнэ гэж би хэлдэг. Бурхны <рес> үгийн илжилсэн зөвөлдө тулгарад би өөрөөсөө өөнкөр ичсэн би бүтлгүйтэйл сад бэрхшээлтэй тулгархад бурхныг сэжиглэж буруугаар ойлгож байсан бөгөөд түүнийг хүн шиг хөйтэн зүрх сэтгэлгүй гэж бодож байжээ. Бурхан хэн нэгнийг ашиглахыг хүссэн үедээ тэдэнд өөрийн нэгүүлслийг илэх боломж олгож харин тгийхгүй бол тэднийг тайгдan хайж хажуу тишн шидээд улт тоомсрлох болно гэж бодсон. Боса, өндаслан, Би шудраг бус сэтгэл зүйд үндэслэсэн бурхныг таамаглаж сэжгэлсэн. Би маш залжин байж. Эх көч болоод удаагүй ойлгосон үнэн минь хязгаарлагдмал бөгөөд маш олон дутагдaltaй байсан ч ахыгч нар намааг удирдахчаар сонгосон хивээр байсан нь үннийг илүү хурдан суурч үнний бодит байдалд орохын тулд хэрэгжүүлэх боломжийг надад олгосон хидийгээр үүрэгтэй хангалттай анхаарал хандуулдаггүй байсан минь заримдаа амжилтгүй байдалд хөрөгдөг байсан ч чуулган намааг чөлөөлөөгүй хүмүүс бүгдэл надад тусалж урам зориг хайрлаж бурхны үгээр нөхрөлөөж бурхны хүслийг ойлгоход минь завхрал Дутагдла тань хад минь залж чиглүүлсээр байла. Бурхны миний төлөө хийж байсан бүхэн намайг джинхнээсээ хөгжүүлж аварч байсан. Бурхан үнэхээр нинжин сэтгэлтэй хайр татам юм аа. Гэтэл би бурхнаас өрмжилж түүнийг сэжиглэж байсан. Тэр Яаж бурханд итгэх жинхэнэ итгэл байх юм бэ? Би сатанад маш их гон хорлогдож сатаны гэнэч боо итг. Учир нь сүдэрч нь хүртэл чамайг харанхуйд орхих болно. Чи хорон санаатай байж болохгүй. Гэхдээ чи болгоомжтой байх хэрэгтэй. Гэхмэт худал үгийн дагуу явдаг байсан. Би бүх үнээс тэр байдгаа Бурханаасч гэсэн болгоомжилж байсан. Энэ нь миний зальжин цан чанар үнхээр тэндүү ноцтой байсныг харуулсан бөгөөд эндээс л Бурхны талаар миний сэтгэллэл буруу ойлголт үүссэн байж. Вэрхшээлтээ тулгараад би Бурханыг тааварлаж буруугаар ойлгосон ч Бурхан намайг үннийг ойлгоход минь Орон хаа асуудлыг олж харахад минь залж чиглүүлсээр байла. Бурхны хайр болон түүний аврал миний хувьд хэр бодтой болохыг мэдэрсэн. Би г임шиж залжин цан чанраараа амьдрч Бурхныг сэжгэж буруугаар ойлгохгоо болиход бэлэхнэр Бурхны өмнө очин залбирсан. Дараа нь би Бурхны өгөөс Энэ хэсгийг уншсан юм. Төгс хүчөт бурхан ингэж хэлсэн байдаг. Хдийгээр чи одоо үүргээ сайн дураараа гүйцэтгэж сайн дураараа залहास гаргаж өөрийгөө зарлагдаж байж магадгүйч гэсэн бурхны таларх буруу ойлголт таамаг эргэлзээ гондол чинь терч байхгүй түнд тэрсэлж эсргүүцж байгаа ч хэвэр байгаа бол эсвэл түүнийг эсргүүцж чамайг захирах дээд эрхийг нь голхдоо янз бүрийн арга байрал арга зам ашигладаг бол хэрвээ ч эдгээр зүйлийг шийдвэрлэхгүй бол үнэн чиний эзэн болох боломж бараг үгүй болж амдралч ин зүдэргэтэй байх болно. Күмүүс ийм сурэг байдалд үргэлж тэнцэж шаналж намаг балчигт шигдсэн мэд. Үргэлж өннөн худал зөв буруугийн дунд амьдардаг. Тэд үннийг хэрхэн олж илрүүлж ойлгож чадах вэ? Үннийг ирж хайхын тулд хүн эхлээд захирагдах ёстой. Дараа нь хэсэг хугацаанд туулж мэдснихээ дараа баг зэрэг гэгэрэл олж авч чадна. Тэр үед үннийг ойлгоход амархан. Хэрвээ хүн буруу зөвнө юу болохыг ойлгох гэж өргөлж хичээж үнэн худал нь юу болоход Орооцолдвол үннийг олж мэдэх ойлгох ямар ч аргагүй Хүн үннийг хизээч ойлгож чадахгүй бол юу болох вэ? Үннийг ойлгохгүйгээс бурахны таларх үзэл буруу ойлголт бий болдог. Буруу ойлголттой байхад гонсож гондох сэтгэл төрөх амархан гондол тэсэрвэл эсэргүүцэл болдог. Бурхныг эсэргүүцэх нь бурханд тэрслж биехэрэг. Мөн ноцтой гэм буруу. Олон гэм буруу нь тоо томшгүй яримуу болж. Тэгээд тэр үед хүн шийтгүүлэх ёстой болдог. Үннийг өөрт ойлгож чадахгүй байхаас иймэрхүү зүйл үүдэн гардаг. Хооныг уншаад юу бадсан талаар айдас төрлөө Хэрв үннийг ирен хайлгүй ах их шнарта сэтгэлээ нэхгүй сөрөг байдалд амдарсаар байвал бэ залжин цан чанраараа амдарсаар буرخныг буруу ойлгосоор байх байла дараа нь би гэн буру бурууг үйлдэл буرخныг амрхан буруутааж эсрэгөөцөж чадах байсан Би бүр хорон муу зүйл хийж Бурхны эсрэг явж магадгүй юм. Яин ч аюултай шүү. Тэр үед би Бурхныг буруугаар ойлгож тааварлаж байсан бөгөөд намааг үнэн дээ миний сөрөг байдал захирч байсан. Би үргэлжйлж илчлэгдэж тайгдan хайгдах вэ гэж санаа зовตก байлаа. Эрх чөлөөний мэдрэмжгүй байх нь надад маш ядаргаатай байсан. Би үүргээ гүйцэтгэхдээ зүгээр л хүчин чармайлт гаргаж таагүйгаар гоостгийж байла. Асуудал гарч ирэмэгц тэгээ бурхныг буруугаар ойлгохгүй байж чадсангүй. Бас үүргээ болихыг хүссэн. Бурхны өгөөл намайг бусдад сэтгэлийн нээж үннийг эрен хайж завхарсан зан чанара мэдэж авахд залж чиглүүлсэн юм тгээгүй бол би үргэлжлүүлэн бурхныг буруугаар тайлбарласаар үүргээ өрхөхор шийтсэн байх байсан өнөө үр дагавар нь аим шигтэй байх байла дараа нь бурхны үгийн өөр нэг хэсгийг уншсан мен надад чулганы ажил асуудал тулгарх үед хэрэгжүүлэх замыг өгсөн юм. Бурхан ингэж хэлсэн байдаг. Чулган дотор үүсдэг асуудлуудын талаар тийм их болгоомжлох бүү тэ. Чулганыг барих явцад алдаа байх нь зайлшгүй. Харин асуудлуудтай нүүр тулах үедээ бүү сандарч тэвд. Харин тайван байж би ээр би та нарт аль хэдийн хэлсэн босов миний өмнө байнга ирж залбир би чамд өөрийн сана зориглыг тодорхой харуулна би бурхны үгээс чуулганы ажилд янз бүрийн бэрхшээлтэй тулгарх нь гарцаагүй гэдгийг ойлгосон энэ бол туйлын хэвийн зүйл бөгөөд бурхан үнэхээр Дахиалдгийг зөвшөөрдөг бид бэрхшээлтэй тулрах үедээ шин сэтгэлээсээ залбирч бурханд төшөглвөл тэр бидний урагш зааж чиглүүлэх болно. Эцсийн өдрүүдийн бурхны ажлыг дөнгөж хүлээн авсан зарим шин итгэгч үзэгдлийн үннийг бүрэн ойлгодоггүй бөгөөд цуурхалт төргцөр байж болно. Би Бурханд илүү их найдаж сатаны зал михийг 일чилхын тулд бурхны үгийг хэрэглэн шин итгэгчдийг үнэн занд өнцөө тавих тань туслах хэрэгтэй байна. Бурхны хүслийг айлгаж чөлөгний ажилд босож орсныхаа дараа би өмнөх ажилд маань гарч байсан алдаа асуудлыг нэгтгэн дүгнэж шин итгэгчтэд тойлгардаг асуудлуудтай албаатай үнээр өөрийгөө зэвсэглэж тэгэд нөхрөллөөр дамжуулан тэдгэрийг шийдвэрлэхэд тусалсан хүмүүсийг хөгжүүлэх тухайд бол би эглээд тэдгэр зарчмыг ирэх хайж зүрэг сэтгэлээрэ залбирч дараан цоглон дээр хинэн төлөвшүүлэх зарчманд тохирхойг ажиглахад анхаарлаа хандуулсан комосыг ингэж сонхон арай илүү наривчлалтай байв. Заримдаа би үргээг үзтгэхтэй, зарим нэг бүтэлгүйтэл бэрхшээлтэй тулгарсаар байгаач одоо бол эдгээр асуудлыг өөр өнцгөөс хардаг. Би өөрөө бурхан намааг энэ нөхцөл байдлаас ямар сургамж аваасай гэж хүсэж байнавэ гэж асуудаг. Би залбирч Бурхны үгийг уншиж хэрэгжүүлэлтийн замыг ирж хаан бусад ах ихчээс хэрхэн тусламж хүсэх талаар соролцсон. Бусад хүн миний ажилд гарч буй асуудлыг хэлж өгөхөд би өөрийнхөө алдаа дутагдлыг олж харч чаддаг болсон. Бурхан намайг муухай харагдуулах гээд байна гэж бодгаа байлсан. Он я ханд би үүний өөрийгөө эргцуулах таньж мэдэх амийн өсөлтийг ирэлгээх боломж гэж баддаг. Нин одо нэг ихч надад чи шинэтгчтэйг услахда илүү төвчээртэй байж асуудалтай тулрах үедээ бурхны хүслийг өмнөхөөсөө илүү ярж хайдаг болсныг ч анзаарла. гэсэн Өнөөдөр сансаад миний сэтгэл их өдөсөн. Хэдийгээр энэ нь миний хувьд өчөөхөн төдий өөрчлөлт байсан ч хүнт төрлөктөнд зариулсан Бурхны хайр авралны ариун бөгөөд үнэн гэдгийг боддоор өөрийн биеэр мэдэрсэн. Бурхан үргэлж намайг зал чиглүүлэн өдөрддөг. Тэр миний хажууд байдаг би үүргээ биелүүлж бурахныг сэтгэл хангалуун байлгахта илүү шийдэмгий болсон